Хай манайхан, та хэдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Удаан уулзсангүй бүр яг 1 сар боллоо. 1 сар юу хийсэн бэ гэдгийг ярихаасаа өмнө надад та хэдэд дуулгах маш гоё мэдээ байна. Та хэд угаасаа аль хэдийн гарчигнаасаа харсан байх. Тараа! Яна энэ харагдаж болохгүй гэсэн. За биш энийг дуулаад авчих. Би яг нөгөө YouTube гэсэн бичгэн байхгүй тийм юм ирсэн байна гэдэг тийм хайрцаг байна гэж бодсон чинь энэ хаягныхан даа. Яа, би амар халууцаад байна. Ойр бичлэг хийгээгүй чухал сандраад ах шиг байна. Тараа! YouTube-ээс Silver Play button ирсэн. Ингэж нэг юм Silver Play button-тай боллоо. Гэтэ би өөрийгөө ерөөсөө ийм зүйл хүртэнэ гэж ерөөсөө бодоогүй. Яг YouTube анх эхэлж хахад яг л 1 жилийн өмнө, 1 жил 3 сар орчмын үед. За, олон юм байлгүй, шууд задлаад үзье. Уржиг дээр ирсэн байхгүй юу? Тэгээд би ингээд YouTube би бичлэг авах хэрэгтэй болохоор задлж болохгүй. Гэтэ доторхын бүр амар хармаар санагдаад, бүр өөрөөсөө нуугаад хайрцгийн доторхын хармаар санагдаад, тэгээд гэтээ бас ингээд бичлэгэн дээрээ бас оруулах хэрэгтэй, хүмүүс чинь бас silver play button авчихаараа бичлэг болгоод байдаг шүү дээ. Тийм болохоор бичлэгэн дээрээ оруулмаар санагдаад гэрт бүр амар халуун байна юм шиг надад. За, бүгдээрээ онгойлгоцгоё. Аа, энэ бас задлах юм байсан биш үү? Яна. За, би яг камер руу харахгүй, яг энэ рүүгээ яг ингэж харсан дээр юм байна. Яа, ийм гарч ирдэг наац. Тэгээд яг энэний доор яг байгаа юм байна. Аа. Нэгт надад японоор ирсэн биш үү? Би бол англиар аммаар байсан. Арднаас нэг ийм цаас ирд юм байна. За. Аа, ямар гоё юм бэ? Бодсноос хөнгөх юм байна. Би нилээн хүнд юм болов гэсэн чинь. Яа, яа. No! God, please, no! Тусгаар. Би угаасаа амар салуу болохоор бүр ийм гоё юм авчиад бүр гараад сичдэг наац. Яра. Бини ТV. Тэгээ бүр энэ дээр ингээд бүр ингээд бичсэн. Энэ яг ингээд тал шиг байд юм байна. Энд дээр ингээд царайгааж харж болохоор юм байна. Энэ бол үнэхээр л цэвэр тайд яач. Тайд хэрвээ байгаагүй байсан бол би хэзээ ч юм хүртэхгүй байсан. Хамгийн түрүүнд л зүгээр тайдтай үнэхээр баярлаа гэж хэлмээр байна. Өдийг хүртэл бас энэ ийм зүйл авах хүртэл маань бас дэмжиж ирсэн тайд бол үнэхээр бүр шилдэг. Ямар ч сан Монголын Silver Play авсан хүмүүсийн нэгт багтаж чадлаа. Одоо л би яг өөрийгөө нэг жинхэнэ нэг яг YouTuber болцсон юм шиг мэдрэмж төрөөд ах юм. Угаасаа нэг ийм юм авцсан болохоор яг нэг ингээл хүмүүстэй явахдаа юу идэв гэсэн чинь YouTuber. Аа, бүр тэгэж өгсөн тий. Яа, бүр гоё юм би. Уруулын бодог болчлаа жоохон. Нэг бас та хэдтэй уншиж өгье. Хамгийн эхний YouTube-ийн subscribe хийсэн хүнээ санаж гин үү? 100 дахь subscribe хүрсэн хүнээ санаж гин үү? 1000 1000 дахь subscribe хийсэн хүнээ санаж гин үү? Тэгвэл 100 мянга дахь subscribe хийсэн хүнээ бас санаж байгаа байх. Таны fan чинь таныг мэддэг болсон шалтгаан нь YouTube-ийн search эсвэл та тийм suggest бичлэгт дандаа гарч ирдэг байсан байж магадгүй. Гэтэ шалтгаан нь ямар ч байсан бэ? Үзэгчид тань дээр ирсэн. Тэр нь болохоор таны бусдад хүрэх гэж байгаа ингээд мессеж, бусад ингээд creators өөр ямар нэгэн онцлог байгаа болохоор л байх. Таны ингээд бий болгосон ийм зүйл чинь үзэгчдийг чинь ингэж үргэлж баярлуулдаг байх. Ийм 100 мянган subscribe хүрсэнд нь баяр хүргэж ийм Silver Creator Awards-ыг өгч байна. Баяр хүргэе. Тэгээ дахиад нийгэмд маш олон story-г бусдад түгээх байх. Тэгээ тэрийг үзэгчид ч гэсэн маш их хүлээж байгаа байх. Тэгээд үнэхээр ингээд excited байна гэж тэгж юм ер нь л тэг үргэлж таныг дэмжих болно. Магадгүй ингээд channel чинь 100 мянга биш, 1 сая дагагчтай болох юм бол магадгүй би дахиад 100 мянга дахь subscribe хийсэн хүнээ санаж байна уу гэж дахиж асуух болно. YouTube-ийн CEO Susan Wojcicki юм уу? Мэдгүй, Японд ирсэн болохоор яг ямар нэртэй юм мэдгүй байна. Яг YouTube-ийн CEO-гоос ийм гарын үсэгтэй. Би ихтэй ерөөсөө ингээд нэг silver play button авч чадахгүй, яг яаж авдгийг нь мэдэхгүй муншихаар миний ингээд YouTube хуудсан дээр YouTube Studio гэдэг байдаг байхгүй юу? Тэнд ингээд тийм код ирнэ. Тэр кодыг тэгээд YouTube-ийн тэр сайт руу, ингээд awards-ийн сайт руу ингээд илгээх юм бол гэрт ингээд хүрэгдэж ирдэг гэж тийм уншижсэн. Тэгсэн чинь ерөөсөө тийм байна. Код ирэхгүй. Тэр гайхаад, тэг ямар сандаа нөгөө Red Bull-ээс асуугаад, яах вэ? Яаж silver play button авах вэ гэж асуугаад, тэгсэн чинь Red Bull бүр амар хөөрхөн надаа бүр яг тэгдийн ингэдийн, ингээд би чамд одоо бүр яг ингээд гой тайлбарлаж өгье энэ гэдэг бүр. Тэгээд энийг авч чадсан. Нэг сарын хугацаанд би яг юу хийсэн бэ гэх юм бол ер нь бол өөртөө жоохон амралт өгсөн. YouTube гэдэг зүйлээс бас өөртөө яг амралт өгсөн болов уу гэж бодож байна. Одоо бүр ингээд яг ингээд ийм silver play button-тай болсон. Бүр ингээд урам орцсон болохоор бичлэгээ бол цааш өргөжлөөсээр л байх болно. За, нэг тиймэрхүү юм да. Би яг silver play button нөгөө авах гэж байгаа гэдэгт угаасаа мэдж байгаа шүү дээ. Нөгөө 99,800 хүн энэ дэр дагаал, за одоо яг нэг 200 дагчих юм бол 100 мянга хүрлээ дээ энэ дэр гэл бүр амар ингээл хүлээж байсан. Тэгээд угаасаа авахаа мэдчихсэн болохоор бас үнэхээр гоё л байсан л та. Гэтэ мэдчихсэн болохоор бас тэгж бас амар догтлол байгаагүй. Тэгэд яг ингээд авцсан чинь бас бүр амар гоё догтлол юм байна. Гэтэ нэрээ авахаасаа өмнө бас би тавих газраа алдсан байсан. Уул нь ингээ хан дээр үлгэж болдгоо юм байна л да. Ингээд гэтэ нөгөө энэ байр түрээсийн байр болохоор хан дээр янз бүрийн юм үлгэж болохгүй. Тэр мэрийг зүгээр л наацсан байгаа. За, одоо тавих. За, ээж фигур идрийг ингээд хийчих юм мэдгүй юм. Ингээд нуучвал жоохон сони юм уу? Яг уу. Би ингээд гоё тавих арга олноо. Гоё юм би. Одоо ингээд гэртээ орж ирэхээр шууд ингээд намайг угтж яах юм. Хүмүүс ингээд найзууд найзууд бас гэрт ирэх юм бол шууд энийг хараад яа. За за, яна, би хичээлээс хоцорлоо. Одоо хичээлтэй. Одоо хичээлдээ явлаа. Би бүр байнгын хичээлээс хоцроос тээ. За, тэгээд bye. Удахгүй шинэчлэлээр уулзцгаая. Did you notice I've been lost, staying up to the break of dawn, hoping that you'll show a little warmth, but you know I feel the coldest when I'm wrapped around your finger. Did you notice that you put me through the wringer when